За, сайн байцгаана уу? Pag University-гийн Бүрий байна. Танаас нэг асуулт асууя. Бүх төрлийн салбарт гоц амжилт гаргахын тулд заавал шаардагдах ур чадвар. Өөрийгөө хөгжүүлэхийн тулд юм бүхний суурь болдог ур чадвар. Тэр юу вэ? Хариулт нь анхаарлаа төвлөрүүлэх ур чадвар буюу гүн үйл юм. Яагаад заавал өнөөдөр энэ тухай ярьж байгаа гэж үү? Та өөр дээрээ бодоод үзээрэй. Унтахаасаа өмнө аль эсвэл өглөө сэрээд тухайн өдөртөө амжуулах бүх ажлаа бодно. Тэгээд орноосоо босоод утсаа ухаад, кино үзээд найзуудтайгаа чалцсаар байгаад ямар ч үр бүтээлгүй нэг л мэтгэн шөнө болчихсон орондоо орно. Би ч бас ялгаагүй. Хүн болгон л ийм өдөр зөндөө байдаг байх. Орчин үеийн хүмүүст хамгийн их дутагдаж буй ур чадвар бол яахын аргагүй анхаарлаа төвлөрүүлэх чадвар мөн. Интернет, сошиал медианы улмаас бид нар чухал зүйлдээ төвлөрч чадахгүй өөрөө ирээдүйгээ үгүй хийдэг. Өнөөдөртөө асуудалгүй байж магадгүй ч технологийн хөгжлийн нөгөө талд ажлын байр улам багассаар байгаа. Зохиогчийн хэлж байгаагаар бид нар ирээдүйгээ хамгаалахын тулд хүн төвөгтэй ур чадварыг богино хугацаанд эзэмших. Аль эсвэл аливаа ажлыг чанартай бас хурдан гүйцэтгэж чаддаг байх хэрэгтэй. Хурдастай өөрчлөгдөж буй өнөөгийн нийгэмд 10 жилийн дараа ямар ур чадвар хамгийн хэрэгтэй болохыг хэн ч зөв тааж чадахгүйгээс хойш шинэ зүйлийг хурдан эзэмшиж сурах маш чухал гэдэгтээ та санал зөрөхгүй биз ээ. Иймээс ирээдүйгээ хамгаалахын тулд өнөөдөр та бүхэнд Кэл Ньюпортын бичсэн Гүн үйл номыг хураангуйлах болно. Шинжлэх ухааны нотлогоо үндсэн дээр бичигдсэн энэхүү ном нь Wall Street Journal бизнесийн бестселлер. Ном хэвлэгдсэн тухайн сардаа Amazon-ы бестселлер, Goodreads дээр 100 мянган үнэлгээ авсан гайхалтай ном байгаа. Хэцүү зүйл бол ярихгүй. Амьдралаа нэн даруй яг одооноос хэрэгжүүлж болох аргачлалыг заах тул подкасттайгаа дуустал нь цуг байгаасай гэж хүсье. Та өөрийн бүтээмжээ тултал нь нэмэгдүүлэхийн тулд олон цаг нэг ажилд анхаарлаа бүрэн төвлөрүүлэх шаардлагатай. Энэ өгүүлбэрээр л энэ номыг бүхэлд нь тайлбарлах боломжтой. Хэрвээ анхаарлаа нэг цэг дээр төвлөрүүлж чадвал үр бүтээмжээ нэмэгдүүлэх боломжтой гэсэн үг. Магадгүй зарим хүмүүс нэгэн зэрэг олон ажил амжуулах дуртай байж болох юм. Гэхдээ хүний тархи multitasking буюу нэгэн зэрэг олон ажил хийхэд зориулагдаагүй. Неврологийн судалгаагаар ч олон ажил зэрэг хийх нь үр бүтээмжийг бууруулдаг нь нотлогдсон байдаг. Үүний талаар нэг судалгаа танилцуулъя. 2009 онд бичигдсэн "Яагаад ажил хийх нь хэцүү байдаг вэ" нэртэй судалгаагаар хүн нэг ажлаас нөгөө ажил руу шилжих үед анхаарал нь үүнийгээ дагаж шилждэггүй талаар нотолжээ. Тодруулбал бие үйлдэл нь хэдий өөр зүйл рүү шилжсэн ч хүний тархи эхний ажлаа далд ухамсартаа боловсруулсаар байдаг ба үүнийг анхаарлын зөрүү гэнэ. Хамгийн хэцүү зүйл нь хүний тархи нэгэн сарниссан анхаарлыг буцааж авахад багагүй хугацаа зарцуулах шаардлагатай байдаг байна. Үүнээс болж ажлын үр бүтээмж мууддаг аж. Жишээлбэл ажил аль эсвэл хичээлээ хийж байхдаа ганцхан минут мэйлээ шалгах, чатаа шалгах, сошиалаа шалгах, хажууд байгаа хүнтэйгээ ярих гэх мэт үйлдлүүдийг хийсний дараа өнөөх гол ажилдаа буцсан үед анхаарал нь аль хэдийнэ сарниад нэг л болж өгөхгүй. Хийж байсан зүйлээ үргэлжлүүлж хийж чадахаа больдог байна. Иймээс бидэнд гүн үйл хэрэгтэй байгаа юм. Магадгүй та гүн үйл ядаргаа гэж бодож байгаа байх. Зүгээр амарч залхуур маарч юм шиг. Зүгээр л амьдарчих юмсан гэдэг шиг. Гэхдээ хүн ямарваа зүйлд бүрэн анхаарлаа хандуулах тэр үйлдэл нь өөрөө хүнийг аз жаргалтай болгодог. Энэ үед санах ёстой нь ямар ажил хийхэд бус ажлаа яаж хийх нь чухал явдал юм. Жишээлбэл яг адилхан ажил даалгаврыг өөр өөр хүн хийхэд тэдний сэтгэл ханамж шал ондоо байдаг. Үүнтэй холбоотойгоор Чикагогийн их сургуульд явуулсан нэг судалгаагаар сонирхолтой нь ажил гэдэг амралтаас илүү сэтгэл ханамж бий болгодог нь нотлогджээ. Яагаад гэвэл зорилго, эргэх холбоо, сорилт гээд энэ бүхэн хүний анхаарлыг татаж ажилдаа уусгахад нь дэн болдог. Харин чөлөөт цаг гэдэг тогтсон бүтэцгүй учраас сэтгэл ханамжийг бий болгохын тулд багагүй хичээл зүтгэл гаргах шаардлагатай байдаг байна. Чухамдаа судалгааны аргачлалаар хэмжээд үзэхэд амрахаас илүү ажиллах нь хүмүүсийг илүү аз жаргалтай болгодог байна. Товчхондоо хүн гэдэг ямар нэгэн сорилтыг даван туулах үедээ л хамгийн сайхан мэдрэмжийг авдаг ажээ. Үүний тулд ажилдаа төвлөрч үр бүтээмжтэй цагийг өнгөрөөх хэрэгтэй. За, тэгэхээр яг яах ёстой вэ? Мэдээ за төвлөрье гээд зүгээр шууд гүн үйл хийхэд хэцүү. Зохиогч хэлж байгаагаар гүн үйлийн зөв дадал гэж байдаггүй бөгөөд хувь хүн болон ажлын онцлогоос ихээхэн шалтгаалдаг байна. Хамгийн гол нь хаана хэдий хугацаагаар төвлөрөх. Төвлөрсөн бол хэрхэн ажиллах. Төвлөрлөө хэрхэн дэмжих гэсэн хэмжүүрүүдээр өөрийн төвлөрөх дадал, үйл явцыг бүтээх хэрэгтэй. Уг номон дээр гүн үйл хийх 18 аргачлалыг судалгаа, нотлохоо, жишээтэй тайлбарласан байгаа боловч цаг бага байгаа тул бүгдийг нь ярихгүй. Юутай ч ямар 18 аргачлал байгаа юм бэ гэвэл нэгт өөрийн хэв маягт тааруулж гүн үйлийг үйлдэх. Хоёрт дадал болгох. Гуравт ер бусын хөшөөрөгтэй байх. Дөрөвт ганцааргүй ажил. Тавт юу болон хэрхэн гэдгийг ангилах. Зургаад өөрийн тархид амралт өгөх. Долоод интернетээс салах нь үр дүнгүй. Наймд чухалчлалын хэрэм үүсгэж гүн үйлээ хийх. Ест үр бүтээмжтэй бясалгах. Аравт багц үзэр цээжлэх. 11-т 80 20-ын зарчмыг хэрэгжүүлэх. 12-т сошиал медианаас холдох. 13-т. Интернетийг өөрийгөө зугаацуулах гэж бүү ашигла. 14-т. Өдрийг минут бүрээр төлөвлөх. 15-т. Бүхий л үйлдлээ сайтар үнэлж сурах. 16-д. Үр ашиггүй үйлдэл үгүй гэж хэлж сурах. 17-д. 17:30-аас өмнө ажлаа дуусгах. 18-д. Холбогдоход хэцүү хүн болох гэсэн 18 аргачлал бий. Энэ дундаас хамгийн чухал нь гүн үйлийг дадлуулах явдал юм. Дадал гэдэг нь амьдралын хэв маяг. Арай гоёор хэлбэл амьдралын хэмнэл. Нэгэнт амьдралын хэмнэлээ болгочихвол хэцүү зүйл байхаа болино. Чарльз Дарвин хүртэл тогтмол хэмнэлтэй амьдардаг нэгэн байсан. Өглөө болгон 7 цагт сэрч хөнгөн салхилан. Өглөөний цайгаа уусны дараа 8 цагаас 9 цаг хүртэл судалгаа хийнэ. Нэг цаг өөрт ирсэн захидлыг уншиж 10 цагаас үд хүртэл судалгаа хийнэ. Сонирхол татсан асуудал болон бодолд автдаг байсан. Энэхүү хэмнэлтэй ерөнхийд нь адилхан боловч зан ёслол байвал танд хэрэг болно. Жишээлбэл, амралтын өдөр, ажлын өдөр гэлтгүй гүн үйл хийхээс өмнө кофе уух, хөнгөн дасгал хийх, нүрээ угаах, бясалгах зэрэг өөрт таарсан зан үйлдлээ сонгон үүнийгээ гүн үйл хийхийн өмнө хэрэгжүүлвэл илүү их үр дүнтэй. Ямар ч байсан гүн үйлийг нэг цаг хийхээс эхэлнэ. Учир нь хүний энерги хязгаартай тул өглөөнөөс орой болтол хийж чадахгүй. Сэтгэл судлалын доктор профессор Андрес Эриксоны 1993 онд хийсэн судалгаагаар анхлан суралцагчдын анхаарлаа төвлөрүүлэх чадвар нь өдөрт нэг цаг байдаг бол ахисан түвшний хүнийх 4 цаг болдог гэж бичигдсэн байдаг. Иймээс бид нар анхаарлаа төвлөрүүлэх чадвараа бага багаар дадаж, дасаж сайжруулах хэрэгтэй. Нэгэнт хүн хамгийн сайндаа л 4 цаг хүртэл төвлөрч чадахаас хойш энэ хязгаарлагдал цаг хугацааг хамгийн чухал зүйлдээ зориулах хэрэгтэй. Ямар ажил хамгийн чухал байгаагаа хэрвээ мэдэхгүй байгаа бол цөөн чухал зүйлсийн хууль буюу 80/20-ын зарчим танд туслах болно. Уг номон дээр 80/20-ын зарчмыг олон нөхцөл байдалд нийт үр дагаврын 80% нь боломжит учир шалтгааны 20%-аас шалтгаалсан байх нь бий гэж тайлбарласан байдаг. Юу гэсэн үг вэ гэвэл 20% чухал зүйлс нь 80% үр дагаврыг бий болгодог гэсэн үг. Жишээ авч үзье. Зарим компанийн хувьд 80% орлогыг 20% харилцагч бүрдүүлдэг. Заримдаа компьютерийн доголдолын 20% нь компьютерийн алдааны 80% бий болгодог. Бодит байдал дээр зарим улсад 80% дотоодын нийт бүтээгдэхүүнийг 20% иргэд бүрдүүлдэг. Excel хэрэглэгчдийн 80% нь Excel-ийн 20% л функцийг ашигладаг. Өдөр тутам өмсдөг хувцсны 80% нь өөрт байгаа бүх хувцсны 20% л байдаг гэх мэт дурдаад байвал дуусахгүй байх. Крис Маккисни ингэж хэлсэн байдаг. Хэдий чинээ их зүйл амжуулахыг хичээн. Төдий чинээ багыг бүтээнэ гэж. Иймээс таны өдөр тутам хийдэг ажлын ихэнх хувь нь таныг амжилтанд хүрэхгүй байж магадгүй бөгөөд хамгийн чухал 20% ажлаа олж бусдад үгүй гэж хэлж сурах нь чухал юм. Тэгээд гүн үйл хийх 4 цагтаа 20% анхаарч, үлдсэн цагтаа 80% хэсгээр л хийхэд болно. Мөн амралт. Амралтын талаар Америкийн Science сэтгүүлд гарсан нэгэн нийтлэлийг татъя. Шинжлэх ухааны олон зуун жилийн турш нухацтай бодох нь аливаа шийдвэр гаргах үйл явцад эерэг нөлөөтэй гэдгийг хэлсээр ирсэн. Гэвч энэ нь баримт нотолгоотой зүйл мөн үү? Би л тэгж бодохгүй байна. Нидерландын сэтгэл судлаач Ап Дейкерс хийсэн судалгаагаар зарим нэг шийдвэрийг далд ухамсартаа даадах нь илүү үр дүнтэй байдаг гэж дүгнжээ. Өөрөөр хэлбэл заримдаа ямар нэгэн шийдвэр гаргахын тулд толгойгоо ашиглах нь нөхцөл байдлыг улам дордуулдаг бөгөөд үүний оронд түр мартсанаар хэргийн учрыг тайлж чаддаг байна. Энэ талаарх туршилтыг та номноос олж уншаарай. Ер нь өдөр тутмын амьдралдаа бодоход ойрын зорилго, шинэ санаа гэх мэтчлэн том шинэлэг санааг ажлын ширээний ард гаргадаг хүн цөөхөн л байх. Гудамжинд алхаж байхдаа, салхинд гарч байхдаа, аль эсвэл нойлд хөндөрч байхдаа л бидэнд гайхалтай санаа орж ирдэг. Эсрэгээрээ амралтгүй битүү ажиллах юм бол шинэ санаа байтугай ажлын үр бүтээмж буурна. Иймээс толгойгоо гашилгахын оронд өөртөө амралт өгч байгаарай. Яаж амрах вэ гэж үү? Мэдээж хэвтээд кино үзээд сошиал ухах юм бол амарсан шиг болохгүй. Мичиганы их сургуулийн доктор Рэйчел хамгийн сайн амралт бол байгальд алхах гэдгийг судалгаагаар нотолсон байдаг. Хүн байгалийн амьтны хувьд байгаль гэдэг орчинд орон анхаарлаа төвлөрүүлэх шаардлагагүй бөгөөд хүн өөрт хамгийн сонирхол татам сэдвээ бодож ямар нэгэн зүйл рүү идэвхтэй анхаарлаа төвлөрүүлэх шаардлагагүй болдог тул анхаарал төвлөрүүлэх чадварыг маш сайн эдгээдэг байна. Түүний хэлж байгаагаар 50 минут орчим байгальд салхилбал зохимжтой аж. Гэхдээ бид бүхний мэдэж байгаагаар Улаанбаатарт бол жоохон хэцүү байх. Иймээс ядаж өдөрт 3 удаа 15 минут ажлаасаа гарч агаар амьсгалж байгаарай. Эцэст нь shutdown ritual буюу дуусгах зайшил. Ажлаа дуусгахдаа дуусгасан шиг дуусгах гэсэн үг. За ингээд дуусаа гэд ажлаа дуусгасан ч хүний тархи ажлаа бодсоор л байдаг юм байна. Үүнийг шинжлэх ухааны хувьд Zeigarnik эффект гэж нэрлэдэг. Сериалны төгсгөл толгойд бодогдох. Үлдээсэн коммент. Чат дээр reply хийж толгойноос гарахгүй байгаа нь дууссан гэдгийг тархи тодорхой таньж чадахгүй байгаатай холбоотой юм. Толгойд бодогдоод байвал мэдээллийн систем ажилласаар байгаад мэдрэл улам ядарна. Үүнээс сэргийлэхийн тулд өөрт дууссан гэдгээ сануулах хэрэгтэй. Үүний тулд анхнаасаа тухайн ажлаа төлөвлөх шаардлагатай. Цаасан дээр юуг хэзээ дууссан гэж үзэх вэ гэдгээ буулгах юм бол үүнээс сэргийлж дараагийн ажлаа үр бүтээмжтэй, сэтгэл ханамжтай хийх боломжтой болно. За эцэст нь дүгнэх юм бол сайн төвлөр. Ингээд л болоо. Хамгийн чухал зүйл мөртлөө бид нарын хэн ч энэ талаар яг яаж вэ гэж судалж байгаагүй байх. Аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьслалаас болж бид нар хэтэрхий их дуу шуугиантай орчинд амьдрах болсон бөгөөд өнөөгийн бидэнд үнэхээр чухал бөгөөд маш ховор ур чадвар. Гүн үйл гэх энэ ур чадвар цаашилбал улам их үнэ цэнтэй болно гэдэгт итгэлтэй байна. Баялаг жишээ: судалгаа туршилтаар нотлогдсон энэхүү ном нь хэрэггүй зүйлс хийлгүй чухал зүйлдээ төвлөрч үүрэг бүтээмжтэй чөлөөтэй амьдрахыг хүсэж байгаа хүн бүхэнд зориулагдсан бөгөөд өнөөдрөөс эхлээд 12 сарын 6 хүртэл зөвхөн Booklog цэг mn дээр 10% хямдралтайгаар авах боломжтой байгаа шүү. Хот дотроо хүрэлт үнэгүй. Хөдөө орон нутагт бас илгээх боломжтой юм байна лээ. Номоо авах бол маргааш ч биш, нөгөөдөр ч биш. Хамгийн их эрч хүчтэй байгаа яг одоо аваарай гэж зөвлөж байна. Дараагийн дугаараар уулзацгаая. Баярлалаа. Баяртай.